бас жоохон мэдчихсэн байна. За би ингэж хэлсэн нь миний үсийг хаах заавал шуурхай мэдээлэл хэсгэж байгаа. Арх мал тайгуу миний зэрэг зэрэг тайгуу гэдэг чи өөрөө үзүүдийн форум дээр би урд чадвар очиж суусан тийм. Тэр бол Монголын телевизүүдийн форум боловч яг үндсэндээ бол хотын эдүүн телевизүүдийн дотроор болчихж байгаа хэрэг. Энд чинь хамгийн том нь ах. Энд чинь 21 аймаг тийм. Тэгэхээр 21 аймагын яасан болох вэ? Хүн болгоны төрхийг бодсож байгаа хүмүүс таардаг байна. Хүмүүсийн үгийг тэр хүмүүс үнэн гэж байна. Жишээ нь үсийн телевиз би өөртөө дүрдэг бол үндэсний бүтэц үүсэхгүй шүү дээ. За тэр яг хөө нэг цагийн үр дүн харуулаад хамгийн гол нь өөртөө яаж яах вэ? Яаж өнөөдөр яаж вэ? Тэнд яаж сундаар яаж вэ гэдгийг л үздэг. Тэгэхээр тэр болгоны тархин таанар байна. Тэгэхээр нэгдүгээр үнэн зөв мэдээлэл өгөх хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол зөв бичгийн дүрмэндээ маш алдааг байх. Би ч нэг нэвтрүүлгийн зөвлөлийн гишүүн гэдэг чинь бүх нэвтрүүлгийг үзээд гаргадаг байхгүй. Бөөс ус, урсын түлх байхгүй. Өө энэ хаа усд гээд байх вэ? Яагаад гээд аах гэж хэвчээ? Яг буцаад. Тийм учраас яг тэрийг таанар өөрсдөө толгойд хийж байхгүй. За би ч өөрөө танаар хэлээд танаар олон нутгийн тийм байхгүй. Тэ? Тийм таанар хаа байх. Тэгэхээр та нар яг цаа бай цаа энэ а гэхдэх үйлүүгийн үлээ Google дээр те а тэгэхээр зүг бичих. Танай аймгийн сумдын үгдүүд тэрийг хараад а энийг гэхдэн биш гэдэг те ингэж явахаар ер нь орон нутгийнхаа хамгийн соён гээгээр одоо хуучнаар бол цартын багш таамар болохгүй. Та нар зүг бичих юм бол таны зүг бичнэ. Та нарын сүгтэй тал яг зөв явах юм бол тэрүүгээр л явах гэсэн. Нэг хоёрдох юм бол сурамжлах та заавал ингээд зайтай авч яах вэ? Би ингээд талант байлаа гэхэд энд дээр агаартай. Та нар өөрсдөө оператороо хийж байгаа шүү дээ зарим нөхцөл дээр. Тэгэхээр энд дээр агаартай. Ягаад гэвэл ийшээ хандж байгаа тийм. Та дараачихаа үнийг сурамжлах авсан үнээр болохоор энд л та агаартай. Чамдаа тэгээд титр үчих зайтай доороо. Аа тэр аймгийн тэр сумын малчин тэр тийм. А титр аль болох уншигтгаар манай телевиз хүртэл ингэдэг байхгүй. 5 секунд болоод алгуулчихсан. Ихтэл тэр нь хүнс хөтөө ажхуй яамны тэр хилцсэн инээ тэр гижэд л алгуулчихсан. Нэрийг нь уншиж амжаа. Гэтэл хүн болгон тийм титр субтайт л өглөө уур удаанаар тэ болж өгнө. Тэр аймгийн тэр сумын давчилсан үг байх нь хүнс хөдөө айж хуу яамны сайдын туслах дид профессор гэ нурсан давж тав цай. Тэрхүү зүгээр ингээд нэг манай би өөрөө телевизийнхаа хурал дээр чийлдэг. Нэг 5 секунд гээд хэмжээр зохиоц юм шиг байна тийм субтайтлыг өгөөд 5 секунд болоод ав. 5 секунд марчаа дондор өгөх юм бол амжиж байгаа үстэй тийм. А гэтэл хүн сүтэй ажихуй яамны бид сай ийм юмны профессор гэхэл юу сайж байгаа. Зүгээр өөрөө чи өөрөө мандаа шийдчихэж чи өөрөө тэр субтайтлыг өгч байгаа. Тийм учраас тэрийг өгч
хүнс хөдөө аж ахуйн яамны сайд бид юм профессор тийм юмны ухааны юу магистр дээр заачлаа. Тэрий чинь 7 модлын болжин юм яарын тий 8 настай үх тарна тий а магадгүй түргэн ишлэг хөгдөж чарна тий тэр хамаагүй хамгийн гол нь тэр дунд чимжээг өрөөл аа хоёр дэх юм бол юу яа заавар сүртэй тэр тавих зай яа чи ингээд барьчих юм бол энэ дээр нь сүртэй тэр тэгэхээр заавар ингэж үү хоёр игнэж бай, гурван игнэж бай, сүртэй тэр бичгээр зай таамж зай за тэгэхээр манай юунуудаас ирж байгаа гэрэл бүтээлгүүд гэж байт юм аа эрүүл мэндээс орж ирдээ онцгой байдлаас орж ирдээ цагтаагаас орж ирдээ юунаас орж ирдээ юун дээр голчлон их анхаарах уу гэхээр яг иймэрхүү юм дээр аа тгээ салгалсан бол түүхэн жимээр гээд би уулын юу яасан айгуу сайхан хөтөл баг шиг байна би ингээд зурглаар харахаар тэгээ надад авцарсан нэгтгэнлүү болохоор тэгээ нэг халтцарцсан гэрийн хаалхны өмнө нэг түүхчийг археологчийг суулгаа яриулсан тэгээ зүгүр зүгүр тэгээд тэр нь болохоор аюу сонирхолтой одоо хөрөл чулууны үеийн булш олдмогийн ба яриад байгаа гэтэл авсан палаан нь болохоор ингээд артл нь зүгээр ингээд айлын хаалхан шүү дээ ингээд нар салхинд гандаад юм бол бодгонод хөцөрцөв тэрний өмнө нэг археологч ингээд түүх ухааны доктор яриад бараг 5-6 минут хэлчихэж байгаа хатаа тэр хаалхан дээр тэгээ би бодготоо ингээд нөгөө хүний дуудаад чи ягаад энэ палаан ирсэн юм энэ чи гадаа байх юм тэгээд айгуу сайхан сум цаг байх юм чи зүгээр ингээд ингээд л сайхан гарт гартаа тий байхлын фонтой болчих шиг ингэчихгүй яасан гэсэн үгүй яарад тэгч болохгүй бид нар яарч болно цаг үе юм бол одоо яг энд газар нуух юм гэх юм бол та нар хамаагүй юм ёстой нөгөө сэгсэн үстэй юу вэ нөө ингээд за одоо ч яг энд ингэж яана манаха ингээд тэр гэж болно тэр бол зөвшөөр гэтэл тэр түүхийн археологи гэдэг болон 100 жилийн түүхтэй юм ярьчих зүгээр тэрний өмнө сууж болохгүй байхгүй. Тэгэхээр тэр хүнээс чи таамаг ярилцлага ахын бол тэ заа үз ийм юм ярьж байгаа чи хаашаа харуулах вэ тэ хаана авах вэ тэ за хүүтэн байж болох салхитай байж явах вэ тэгвэл бүр гертэ оруулаа тэ айтайхан сайхан салхгүй намуух сайхан юм өнөөдөр шиг байх юм бол гадаа тэ алслалын болоо. За тэгээд хоёр гэх юм бол та нар нөгөө оператортой палана захиалтар байх ёстой. За намайг ийшээ харуулж ав тэ трийг оруул эдийг оруул би яагдвал ингэж яруу чи ийшээ шилжээд инлүү ороорой. Тийм үстэ тэ тэгэх ёстой. Тийм учраас та нарт палааны ойлголт байх ёстой. Крупны палаа. Одоо бол нөгөө англиар бэлдэг болыг гэдэг. Би бол одоо хагас өдөр үндэсний телевизэн найруулагчдын стандартлал гэхэд яг би палааныг бол крупны сэрэдний опшн, дайлны опшн, панорам, рест юу гэдэг те яг тэр орсороо л асуу. Тэ бид нар орсороо явж байгаа. Гэхдээ одоохонд яг өнөөдөртөө гэхэд хизээч ингээд альч залуу найруулагч суучаад ийм дэлгсэн палаан гэж хэлэхгүй. Овши палаан гэж хэлдэг. За чи крупны барьал барьараа л гэж хэлнэ. Тийм учраас өнөөдөртөө бол хэдүүлээ зүгээр овши сэрэдний крупны дайлны овши овши крупны гэдгээр л хэлдэг. За крупны палаан гэдэг бол чэд зур гэсэн. Намаг чийж зургаар авлаа. Оч нь крупны гэж нэх ярихгүй дэ детал гэдэг нь нүд тий одоо хамарч аам ч юм уу төрч нэг бол гарч хэмжлэн
энэ гарны дундаа детал сэрэдний гэхээр яснаа гэхээр би ингээд энэ хэмжээнд бэлхүүсгэж байна тийм сэрэд овши гэхээр миний хөл орно дайлны овши гэхээр би хүн зогсоод хөл нь олцсон өртлөө тэндээс өөр юм нааша таанар олцсон байна гэсэн үг байна дайлны овши тэгэхээр таанар за би энэ суул хийдэй сайн байцгаана уу гэж чи дайлны овшид явчараа гэхээр бүр тэндээс авна шүү дээ а тэгэд тэрэн дээр мандалч хийхдээ овши халаа өгч болно яг чиний хөлөөр орсон тийм дайлны овши гэхэл тах гэж чиний хөлний бага орж болно тийм тэгэхээр хөлөөртөө явж байгаа нөхцөл талаанаа захиалж болох юм шиг за намайг сэрүүл явчараа гэхдээ ардлын талаа заатны талаа тийм заатны талаа бүр хитөө уншигдэн шүү тийм сэтгүүлчдийн юм юм орж явах хэрэгтэй тэгэхээр захиалж явах хэрэгтэй за за овши сэрэдний хөрөнгө гэдэг ойлголт болчихлоо тийм за панорам панорам гэдэг бол за яг энэ амтлаар яг энэ хөл дээр ингэж байгаад зүгээр одоо ингэж энэ ингэтигээс ингэж яваад ингэж яваад ингэж яваад энэ хүртэл энийг панорам тийм нэг цэгээсээ яасан байх нөгөө тийм харуулж байна а энийг панорам хоёр дэх юм бол чи хэлэх шүү дээ. За ингээд зэрэгдлийн энэ талаас нь тэр хүртэл панорам чараа. Чи мэрэгчлэн болж байгаа хөө. Нөгөө хүндээ бас мэрэгчлэн шаардлага тавьж байна. За панорам дээр панорам чих тэр үнээс тэр хүртэл панорам чараа гэдэг бол нөгөө нь чи мэрэгчлэн юм бол ойлгож байгаа шүү. Сап гэдэг нь прест гэж юм тийм. Прест гэдэг чинь нэг юм дээр яваад байна даа тийм. Проехт гэдэг үгнээс гаралтай гэж бодож байна. Тэгэхээр яасан байх нь вэ гэхээр хилээш гэдэг тийм. Нөөдөч өөрөө өөрөө явж байгаа юм байна. Аа, машин дотроос авч явах тийм. За, чи цонхоор нэг прест авчаарай. Ер нь цонхоор явж явахдаа л гээд панорам прест хийсэн шүү дээ. Зүгээр төв. Гэх мэтчлэн. За тэгэхээр хамгийн гол нь одоо бид нар нэг үг үсгийн алдаа дээр гараад идэв. Шүгэр тахтар гэж байна. Орон нутгийн ч бай, одоо үндэсний ч бай, юу ч бай. Юу гэхээр тийм нэг юм дээр ерөөсөө тохирохгүй байхгүй. Бид нар хин ч гэсэн нэг хэлтур хийгээд клип хийдэг шүү дээ. Тэгээд титр тавьж шүү дээ. Үгийн зохиосон Монгол улсын гавийн зүтгэлтэн байлаа гэхээр тийм мөгж юу вэ? Мөгж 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 ингээд товчлцдаг тийм тэр нэрийг нэг зэгцлээд байгаа байхгүй сая хэл хэлний докторууд эднэртэй уулзаад бид нар нэг юм дээр тохирсон юм Монгол улсын гавьяч үзэгчин гэхэд мөгж биш тийм зүгээр гавьяч үзэгч ойлгомжтой Монгол улсынх нь ойлгомжтой тэгэхээр гавьяч үзэгчин гэдгээр уртаар бүтүүгээр асуу. Тийм бүтүүгээр тийм. Тийм. Аа устаа гэдэг шүү дээ бидгээр. Тийм солил. Айл болох бол тийм устаа. Уст гээл төвчдөг шүү дээ. Гүү солил. Соёлын тэргүүн соёлын соёлын тэргүү ажилтан гэдэг утгаар хэлж байгаа тийм бусдаа Монгол улсын иймэрхүү юм дээр тохирсон тэгээд одоо манай телевиз бол зэгцэндээ ороод байгаа шүү дээ үнэлтийг та нар одоо ингээд би улам юм дээр юу яцсан цинхэр цинхэр улаан цинхэр гэхдээ энэ бол бас нэг бодлын буруу юм байна. Би нөгөө уран сайхны зөвлөлтөг маргалтад дийлэх байхгүй. Тэр болохоор нийгмийн редакцийн нэвтрүүлгүүдтэй тэрэн дээр тохирж байгаа одоо цагийн үрдэн дээр болж байгаа бусдын дээр тохироод байгаа. Сурлаг соёлох дээр гайгүй одоо
соёлын урлагийн мэдээ мэдээл урлаг соёлын тэлсдүүл дээр болоод байна. Гэтэл өөр юм дээр болохгүй байна. Өөр соёл дээр гэхэд ч нэг хөөр хингээд гариг шиг одоо юу вэ? Гэрг шиг нөгөө Чингисийн үеийнхээ барьж явдаг гэрг шүү дээ. Тэрийг юу фонтод бичгээр өв соёл дээр аягүй гоё тохироод байгаа. А залуучуудын нэвтрүүлгэн дээр нөгөө нэг улаан цэнхрээ тавьчихаар бас л нэг цагийн үр ч юм уу нийгмийн редакцийн нэвтрүүлэгч юм уу ойлгомжгүй болоод байна. Тэгэд бид нар одоо сурвалжлах хийж байгаа шүү дээ та нар. Юу тухай сурвалжлж юм? Артлынх нь титрээ тавьхдаа тийм артлынх нь фонд юу байх вэ гэдэг бас бодох хэрэгтэй болж байгаа үст тийм. Урлаг соёлын нэг түүхийн өв юу яадаг юм хөөж өгдөө гэхэд тэрэн дээр ямар фон тавьдаг титрээс тийм. Титрээ ямар пойнтер тавих вэ? Тэрийг бас бодох тийм. Тэр бол тэгэх юм бол хүнд өрх нь илүү үү? Тэгэхгүй ингээл нэг л штамбар тавиад байх юм бол хүнд нөгөө надад залхна гэдэг шиг хүнд өрхгүй болчихоо. Тэгэхээр яг мэдээ мэдээллийн юм дээр бол яг албан ёсны яг нөгөө айлын толгойн үйл тэрүүгээрээ тавиал хүүхдийнх бол жоохон анхаарал татсан бараг л нэг нэг хийдэг нэг нэг үсэг нь өөр өөр байж ч хүүхд нэг сонирхол тийм энийг бас бодоорой. За манайха хоёр дахь юм бол хувцал. За би орон нутгийн хүн гэсэн шиг болохгүй. Чамаа таныг харж ич нөгөө танаа нутгийнх нь чинь өнөөдөр ийм нэг дэгдэж байгаа юм байна ч гэдэмүү те одоо магадгүй мэдгүй гэхдээ бол ер нь тэгдэм би ингээд олон орноор явлаа тэгээд хөтлөгчтэй их анхаард юм лээ. Та нар чи өөрсдөө сургалцлаа энэ хөтлөлтөө юм ядраа энэ найруулга юм монтаж юм те хамгийн ихдээ би ямар хөвцтэй байна хаана байна те цагийн шуурхай байлаа ч гэсэн нэг хажуудаа нэг жижигэн цүнхэнд солих цанцтай байж тээ. Магадгүй подолоктой гарах газар гэж болно шүү дээ. Манай энэ амралт ийм байна гэхэд гоё подолоктой тээ. Тэр зөвчөж дээ. А тэгэхгүй подолоктой заа манай иргэдийн хор хүмүүс ийм юу яах юм бол болохгүй. А гуравт гэх юм бол тэр таамарын харагдж байгаагаас болж нөгөө үзэж байгаа үзэгч чинь оо ингэж болох юм байна гэдэг юм. Манайхан ч тийм шүү дээ. Нёгийнхээ дуурайх дуртай тийм. Тэгэхээр хувцлал өөрийнхөө эхлээд юу нүүр удаа одоо таамаруу байхгүй манай телевиз нүүр удаа байхгүй шүү. Байгаа нь яг л нөгөө цагийн үрдийнхээ идэг л бутхаас биш. Би өнөөдөр нэг кинонд гарлаа гэдэг юу яах вэ? Нүүр удаа байна. Яг мэрэгчлээ одоо камер гэдэг одоо бүр HD болсон болохоор бүр хүний чинь нүхсүүр бүгд нь харагддаг болсон. Тэгээд тийм юм байна. Тэгэхээр та нар өөрсдөө нэг тоонтой явж явах гэдэг. Галсын хэвчээ эрэхтэй өнгөч битгий санаа зов зай. Наа чиг хар юм гарах юм бол хүн тоож үзэхгүй шээ. Тэгэхээр та нар өөрсдөө анхаарал тавьж нэг тоонтой хэвчээр чи ойлгож ямар юм ноотай явчих өгч байгаа шүү. Энд чинь би нөгөө ажлын шаардлагаар гэхдээ сүлд ойлгохгүй болчихсон. Тэгэл за тэнд үү за камера тавьж яануу чи. Тэгэс өөрийнхөө нэг хэвчээл тоон тавьчихд чи үү чи. Айгүй бол сэвэрхэ хатдаг бол. Ирч үдээ. А эмгтээчүүд бол бүртээ дөрвөө өглөө өөрсдөө. За тэгэд өөр асуух юм юу? Хасан юу монтажн дээр одоо бол дандаа шуурм босоо гэдэг тийм компьютер дээр л компьютер сайн байна. Үнсэндээ зөв фильм яах вэ?
Ямар програм ашигладаг тий. Тэр тий. Тэр дамжуулалт ямар програм ашигладаг. Вин. Манайх бол тэр вин. Энд ямар танд хүрнэ. Тэгэл програм нь асуу. Програм асуу. Програм үлдэлтээ үрдэж штэ. Аа. Вин гэсэн ашиг. Далект гэдэг програм л орч. Тэр нь болохоор бүр ингээд нэг холбоор үрчдэг. Одоо яг олон улсын стандартад орсон гэсэн үг. Далект. Орнотч сошоог юм шүү дээ. Оо. Одоо орнот гэдэг нь VMX-ээр явж байгаа. VMX-ийг ямар нэгэн үсэр. Өөрчлөлөр бол одоо CD-гээр л явж байгаа гэсэн үг. Ээлжтэй дөрөхгүй юм гэсэн. VMX чинь нэг байна. Ээлжтэй дөрөх. Бас өрчин. Өрчин гэдэг. Хэдэн өдрөө өрөөсөө цагаар. Аа. Тэгээд ингэ явж байгаа нь сольж болох юм аа. Ингэ хөө хийж байгаа ажилчлал. Тэр нөгөө далект нь болохоор төгтөх юм байна. Шүүг. Зогсох юм бол тэгэл тэр чигтэй хамгийн аим. Тэгээ одоо манайх жоохон баг муу юм шүү. Асуудал. VMX хамгийн манайх чинь нөгөө нэг хэлээс Монголчуудын цаан чи өнөөдөр хийгээл маргааш нь гаргадаг шүү дээ тий. Тэгээ баг явж яхад нарынх нь манташлаа шажиждаг гэдэг. VMX нэг тийм баг. Тэр үнэхээр араас тавьчихсан цагаад. Гэхдээ тэгэхээр бид нар ч бүр урдчил төлөвлөх шүү. Гэтэл таанар бол өөр шүү. Орон нутгаар яг өнөөдөр яг одоо боллоо гэхэд 20 минутын дараа эфирт гарч явах хэрэгтэй. Тэгэхээр тэр бол хэцүү. Тэрийг бол би инженерүүдээс асуухад зогсоогоод ороод эргээд нөгөөдөө уншихгүй гэхэд уншиж болно. Гэтэл нөгөө нэг 40 минутын цай авсан байлээ шээ. Тэрийг хасаад нэг 5 минутын шуурхаа орлоо шв. Буцаагаад нөгөө 40-д байх гэхээр болохгүй. Тэгэхээр чи 35 минутын нөхөөсөө хийх ёстой. Яагаад гэх юм бэ? Тэгэхээр чи тэгээ нөгөө 40 ээжтэй болсны хэрэггүй болчихно. Тий. Ээжлэгээсээ нөгөө төгөө сэргээд сэргээж байгаа. Нэг хөдөлмөрийн баатартай ингээд ярилцлага хийдэ одоо сонирхолтой юм ярилцлаа гэж бодлоо шүү дээ. Тэрний одоо ер нь цагстай хугацаа нь хэдий хэмжээний байвал үзэгчд сонсогч одоо очих нь одоо үздүү вэ? Ярилцлага нь. Наадах чи ингэнэ. Одоо нөгөө үнцгүүд ярих гэсэн юм байна. Оюутан байхдаа нэг удаа сонсож ийсэн. Зүгээр л хальт сонсож ийсэн. Хүн 6 минутаас илүү анхаарлаа халаан дээр төвлөрүүлдэггүй байх. Хүний хичнээн гоё юм ярьлаа ч гэсэн тэгээ 6 минут барьдсан байл та. Тэгээ нөгөө хүн чинь 7 минут болохоор хүн нөгөө хичнээн гоё юм ярьжсэн ч гэсэн чи яач юу чи юу нэтрээ олдсон гэдэг. Нэг бол утас мутсаар авдаг юм тий. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр хичнээн гоё юм ярьж ялээ ч гэсэн тэгээ 6 минут зүгээр өөрөө кадрт гарлаа. Ярианыхан дагуу одоо зүрс үзүүлэх юм уу те нэг бол шток өгдөг ч юм уу те үзүүлэх юм бол түүхний юм чи айгуутсан шүү дээ те тэр үеийнх нь юм байхгүй байлаа гэх юм бол 6 минут ярилаа түүхний жимээр тап гэж шток өгөөл эргээ нөгөө хүн ярахаар эргээд дахиад 6 минутаа барьдаг юм байна тэрийг л манайх бас бодож яах юм те тэр доотлол таашгүй. Тэрнээс дээшээ явж байна. Аа, дээшээ байлаа гэвэл 6 минут таслаа. Тэгэхээр стаучны балан гэж ярьдаг шүү дээ, тий. Бид нар одоо чи хүнээс яриа авлаа шүү дээ, тий. Одоо засгал дараас яриа авлаа. Аа, за. Нөөдөш аюу нуршуу ярина, тий. Аа, тэгтээ нөгөө стаак юм шүү дээ, тий. Стаучны балан гэдэг чи одоо би ингээ ярьж яхад энийг ч юм уу нэг авцсан, энийг ч юм уу авцсан, энийг ч юм нэг бол миний гарыг авцсан тий.
энэ халаа байхгүй. Тэгэхээр аль болох хүнтэй 5 минут ярилаа ч гэсэн ойр орчныг харж явах хэрэгтэй байхгүй чи. Ярьж явахдаа л хараалцаа энэ нэг ахгүй юм байна, энэ нэг ахгүй. Хэрвээ энэ дээр монтаж гарах юм бол тийм өвний монтаж гарах юм бол энийг өгчих юм байна. Аа энэ тухай ярьж байгаа юм. Аа тэгвэл таны сайн ярьсан номч байгаа гэдэг номных нь дүрсийг авах. Энэ ч өвстаа орчин. Өвстаа орчны талаан гэдэг бол хүмүүс нэг хүн ярьж байгаа би байсан бол за зүй үлээ. Аа тийм ингээд энийг монтажлуулаад үсэрдэг шиг тийм өөр дээр тийм гол за өвстаа хийх бол тийм дүрс тавих хэрэгтэй. Тэгвэл тэрийг цөнгөөс болохоор зүгээр нэг өсөлсөн халаа дарж байгаа халаан гэж ойлгоод байдаг байхгүй. Миний хувьд бол тэр айгүй өвгүүлэмжтэй халаа байх шиг байна. Юу ярьж ирсэн те тэр тухай. А нэг бол бүр метафор зүйл гэж хэлдэг одоо найрлах зүйлээр энэ жил их гандуу байна л да. Тэгээд инээ тэр их ганцсан мод ч юм уу, бүгдөг ч юм уу тийм тэр уул усын нөгдөг ч юм уу. Энэ ч нэг уран сайхан юм болоо явчихж байгаа. Хэрвээ тэгж өгвөл та хитэн мэдээ мэдээл үүрч гоё болно тийм. Үр гүцгчдэд таалагдаж эхэлнэ. Энийг би юунаас сурсан гэхээр нөгөө одоо ийм найруулагчийн хичээлээс илүү сургуулиас илүү би киноноос сурсан. Та бид нар бүгдээрээ би чам тайртай киног мэдэн шүү дээ. Нэгдүгээр ингээд би хоёрын таад уу яаг юу болсон. Миний найруулагч юм. Нэгийн хэсэгт бүгдээ нөгөө хүүхдтэй болчоод тэ нөгөө хадам аав нь одоо баярын аав нь очоод загнаад харгадаал тэ ингээд тэгэл нөгөөтг чинь хатмасаа салаад яваал тэмдэр нөгөө би чам тайртай аяа гэж тийм тэгэл салж яваал тэгэл өөлөө тэгсэн чи ингээл зоч чаасан чи тэнд нэг чирэгтэй хүүхдээ тэрчээ тийм ингээл тэгэл трийг харсан эргээл нөгөө бүгдлийн талаа орж ирсэн чи ингэж үйлснэ ингээд тууцаа аваал ингэж байгаа эн чин метафор зүйл би ээж болно гэсэн баг. Ямар агуу кино вэ те. Дэлгэр үрлээтэй модалцчаад ингээд нөгөө стэдэнт сууж идэг шүү дээ. Ганцаараа тэгэл нэг гүрдэг өвгөн байдаг шүү дээ. Араар нь гүснэ ингээд урагшаа гэсэн лооц байдаг. Тэр ард нь унтсан байхад аваад тавиал эргэж нөгөө хөвгөтд нэг юм ярьж байгаа юм шиг бас л хөвчөлтэй байна. Итгэ готор цааш яваал гэсэн тийм энэ чинь метафор зүйл. Тэгэхээр бид нар айл болох одоо миний хэлсэн шиг тийм иймэрхүү юм болдог тийм тэрэн дээрээ хийгээд нэг бол нэг текст хийгээд иймэрхүү гаднаудаа одоо өөрийнхөө бодсон юм аа тийм ингээд хийчихвэл энэ чинь аюу гоё метафор зүйл болж байгаа. Тэрийг одоо нэг кино үзэхдээ би үзэгчийн ингэдэг байхгүй чи ном уншиж байгаа юм шиг кино үзээ те. Би болохоор кино үзэхдээ титрээс нь одоо тим кино гэж хэлэхээс нь хойш үзэхээр ерөөс үзсэн болдог байхгүй. Үздэгчгүй юм уу те. Яг титрээс нь ахгуулаад үзэхээр бүрэн хэмжээний киногаа үзэж байгаа юм шиг те. Тэр чинь юу гэсэн үг вэ те? Би ном уншлаа шүү дээ те. За үүлэн сүндэр Магны Эрдэнэт зохиолч а өмнөх хүүгийн уншлаа Магны Эрдэнэт гэж нэг юм хөлөх гэдэг. За бид бүгд ялсан шүү дээ тий. Энд чи аюу авттай байдаг. Тэгэхээр кино үзлээч гэсэн яа уншиж үзэх гэсэн. Ном шиг энэ палаа юу хэлж байгаа. А энэ ийшээ хараад гэсэн чи сар гараад ирэхээс юм шиг. Ингэж уншиж үзэх кино алтаа тий. А омыг үр ихнээс нь ингэж уншуул гэдэг шиг байхгүй. Тэгэхээр нэвтрүүлгийг чигсэн. Та нарын тэр нэг удаагийн лед хийгээд гаргаж байгаа мэтэйч гэсэн яг тэгж уншигдах хэрэгтэй байхгүй. Би дундаас нь үзэхгүй. Чамайг эхлээд
сайн байцгаана уу? Өнөөдөр энд ингэжээ гэдгийг үзчихэж би бүрэн ойлгох хэрэгтэй тий. Тэгжээд би кайф авах хэрэгтэй. Таашаалах хэрэгтэй. Мэдээл надад хүрэх хэрэгтэй. Тэгэхэр хамгийн эхлэл нь та нөгөө хэрэгтэй тий. Чиний яаж эхлэх нь үү тий. Эхнэртэйгээ ирэлцээд өглөө гарч ирээд ингээд унжисан юм байх уу? Нэг бол тэр өнөөдөр ингэж а нэг бол энийг ингэ гэсэн юм байх уу гэж дандаа танараас таны дүүр царай нүдний оч тий тэр оч тэгээ ахуулсан энэ палаанаас жаахан шилтгаал за намайг яг ийм хөрөлтөнд явуу яг ингэж аваа ягт би энэ төр жоох хурцхан юм л цай тэгээ дараа бүр дайлны оршуулж тэгээ иш орноо энэ ч гой шийдэл байхгүй тий А нэг бол аюу сайхан гэр бүлийн юм бол тэ зугаалж байгаа хүмүүсээс панорамдаар сайн боллоо тэ сайн байцгаана уу орой хичнээн бай урд нь жоохон өгчөн өгч тэ тэгэхээр та нар дайруулагч оператор эвлүүлэгч диктор юу гэдэг нь өгдөг юм гэж байгаа Танаас нэг зүйл асуучих уу? А түрүүн бас нөө талааны талаар ярьлаа л да. Тэгээд танаас нэмэлт асуух юм. Сэтгүүлчид одоо стенд ап хийдэг шүү дээ. Тэгэхэд тэр талаар бас энэ цууж байгаа сэтгүүлчдэд хатгаамж нь стенд ап хийхгүй. Энд чи хамгийн чухал юунд тухай мэдээлэх гэж байна. Тэ? Одоо талаан дээр яг үнэ талаан дээр тэ би ингээд за ингээд надтай фокустой тэ тэнгуутад чи захиалах хэрэгтэй байхгүй чи яамаар тэ атмосферэ бол өөрчлөн нөхцлөө бод тэ юун дээр за чи надтай фокустой за цам байцхан уу их үзэгчтэй өнөөдөр бид нар орон нутгийн сэтгүүлчдийн формоос мэдээлэл дамжуулна сап фокус шилжээл Тэр фоксгүй байгаа шүү дээ одоо тий. Фокс шилжээд тийшээ болсон байна. Бас нэг шийдэл байгаа. А нэг бол зүгээр фи нэг бол ингэж орж ирээд гарахад энэ дээр үлдчих болох тий. Яаж ч болох тий. Зөөмөр болчихвол. Тий. Зөөмөр ч явж. Тэр чинь одоо таамарын оператор яаж олох вэ? А нэг бол энд ингээд тэрэтл нөгөө гахаан та нар сууж ялаа гэхэлтэй тэндээс ингэж яана гэхэд тийшээ панорамд ч болно панорам гэж хэлсэн шүү дээ тийсэн шүү дээ тэгж болно янз янзын техникийн шийдэл юу нь хэрэгтэй вэ магадгүй наана ингээд дөнгөж соёлж байгаа одоо хавар болж шүү дээ тий навчээж болно тий тэр нь фокус ба өнөөдөр гадаа тийм байна ийм байна ингээд та бүхэнд өнөөдрийн цагаар танилцуулъя гэхэд фокус шилжээд нөгөө дөнгөж нахиалж байгаа модон дээр очил тэгээд цагаагаар гарч болно тий энийг стендап Гэвь энийг яг өөртөө бодох хэрэгтэй. Одоо та нар яг найруулагч болох хэрэгтэй. Найруулагч болох хэрэгтэй. Зураглаач болох хэрэгтэй. Тийм ээ. Мейкап гэдэг үгтэй тий. Тэр болох хэрэгтэй. Эрэгтэй хүн гэж чи өөрийгөө ерөөсөд гэж болдог. Аа би өөрөөрөө гар гэж болдог. Тоон толж хаа. Тэгээд одоо үед яг төмийн болон орон нутгийн телевизэн сэтгүүлчдийн голчлон одоо алддаг алдаанууд ямар алдаанууд юм бэ? Ялангуяа стендап дээр бас мэдээж алддаг гэж таараа. Тэгээд хоёрт нь гэх юм бол нөгөө титрийн хувьд төмийн телевизэд хоёр титрт яваад байдаг. Орон нутгийн телевизэд зарим нь нэг титрт яваад байдаг шүү дээ. Эмэлтээр бас тодорхойос мэдээлэл өгөхгүй. Нэг юутай? Титрт хоёр титрт мэдээ байдаг шүү дээ. А төвийн телевизэл тэгж яддаг. А орон нутгийн телевиз гэх юм бол нэг тетертэй байх ч юм уу. А жишээ нь ингээд хоёр тетертэй мэдээ бичиг гэхээр а манайх заавал ингээд нэг тетертэй байх хэрэгтэй гэх мэтчлээ. Ийм үг тайлбар өгдөг байхгүй юу? Яг одоо нөгөө 21 аймгийн өвчнөөс авч тэг. Энэ дээр бид нар би болохоор нөгөө үндэсний телевизэн асуудал юу? Төлөөлөгч яваад байна шүү дээ. Тэгэхээр манайх болохоор үүсгэ.
Одоо манай телевизийн чинь ингэж штэ нэ өөдрөлтөө одоо ингээд үүсэх юм бол үгүй штэ. Бид нар яагаад гэвэл хуулиндаа зөвшөөрөл хүүхдийн нэвтрүүлэг байна уу байна чиж гэдэг. Нийгмийн асуудал байна уу байна. Нээлттэй хилцүүлэг цаг үеийн үйлчлэл бол юу гэдэг те. Тахир тутуу иргэдийн юм байна уу байна. Ингээд бүх юмыг хамаардаг залуусууд байна уу байна. Тэгэхээр нөгөө нэг бүх юмаа хамаарахаар манайх өөдгөртэй болчихно. Яагаад гэвэл нөгөө ээжтэй Монгол шиг нэг шоу хийгээд ээж болохгүй. Бид нар тийм төсөвж байна. Тэр шоу хийх юм бол нөгөө хөгжлийн бэрхшээлтэй үзэгчдэд үзүүлэх нэвтрүүлгийн зардал, тэр хүүхдэд үзүүлэх нэвтрүүлгийн зардал ч байх байхгүй. Тэр шоу бүх мөнгөний нөхцөл байна. Тэгэхээр манай миний гол боддог юм хүүхдэд үзүүлж байгаа хүүхдийг л живж юм хөөрхөн болж мөр юу энэ болж юм энийг хүүхд үзэж юм за наатахай залуучууд 1,000,000 за яах вэ одоохон да яах вэ тэгээ бас нэг өгтөө ч юм биш гэтээ манах нинжа вайр гэдэг байгаа шүү дээ нинжа дайчин гэдэг монгол нинжа 10 сараас гадна одоо бэлтгэл ажиллагаа орсон ингээд залуучуудын цингээнд болж байна. За цаг үе үзэл бодол яг өнөөдөр юу болж байгааг тэрийг оруулах болж байна. Ингээд болоод байгаа хэрэг. Тэгэхээр яг юу асуулаа? Фильтр. Хоёр фильтр. Тэгж програм асуудал шийдэж байна. Тэрийг чи өөрийнхөө телевиз дээр яг болж өгвөл би нэг гарын авлага нэвтрүүлгийн зөвлөлөөс гаргасан гарын авлага юу шидчих зай тэр л их зөв. Тэгээ яг тэрүүгээр л даганчих юм бол их ойлгомжтой. Яагаад гэвэл бид нар ч их боддог байхгүй тийм 8 настай альчраас 80 настай эмгэн хүртэл ойлгогдох тийм харагдах үед тийм нүдний бэрхшээлтэй тийм би одоо жишээ хотын харам удаа тэгэхэд тэр хүн хүртэл ингээд хараад уншихаа ийм стандарттай байх юм байна. Ийм хэмжээний байх юм байна заач. Тэрийг л барьчихвал зүгээр. Тэгээ уншихдах хэмжээний тийм. Тэрийг би фэйсбүүкээр хийчих за. Бизнесийн одоо тэр үсгийн фондд ажиллах хэрэгтэй юм байна. Хосын телевиз. Телевизийн үсгийн фондд ажиллах тэгэхээр стандарт хийсэн. Яг энэ бүх тал дээр хийгээд фондын 80% зөвсөн. Аа 80% хэрэг. Бид бол 2-3% панорам цаана хийх юм. Наяач хамгийн минимум максимум хурдгаар яг стандарт хийдэг. Нэг дүрс зөвшөөрлөө юм. Бид хийх мэдрэмжрийг бид хийгээд Иксима гэхэд сак гэд очиж байна. Гэт ихэд тэр бол тухайн хэрэг. Гол нь нөгөө биднэр чинь нэг мэтрэмж гэж ярьдаг шүү дээ. Хүний те одоо цаад нар ч бас сэтгэл чинь нөгөө өөрийн юм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр мэтрэмж гэдэг чинь айгүй чухал байдаг байхгүй юу? Хүнээ яаж яруулах вэ? Аль өнцгөөс нь яруулах вэ? Одоо Холливуудын агуу оддууд байна. Надаас намх юмнууд ч айгүй баатарын дүр тоглоол ингээд айл өнцгөөс авч ийн гэдгээс таарч байгаа. Дандаа доод дараахгүйсаас тий. Доод дараахгүйс гэдэг нь ингээд жоохон голын камерын жоохон доороос ингээд тэлж гарч байгаа. Би айгүй. Тэгээ нөгөө нэг Том Круз гэдэг чинь одоо надаас намх айлтай шүү дээ. Тэгэхэд чи тэр Батмант тоглоход ч бас дунд тавьчлын үзэж.
Тэгэхээр бид нар хэнийг яаж харагдуулах вэ? Жохон дурын үгсүүд мох харагдуулж болно те. Суугаар ярихад. Гэтэл үнэ яхан жишээс тэр өгшүүнийг хизээч битгий хөрөвдөн явж байгаа. Одоо манай сулдаа кавет мэвтал хилдэж шв. Тэрөө яаж авах мэдний үсттэй л гэдэг те. Нөгөөдөлч мэддэг те. Хөрөвдөн явж байгаа. Өгшүүнийг аль болох сэрэдний те. Сэрэдний аюу гоё. Жохон ингээ авахаар хэвчээ хамгийн юм гарч ирэл те. Тэгээ нөгөө жүжигчд бол өөрсдөө мэддэг болохоор холоос холоос аваа л гэдэг байхгүй тий. А тэгэхгүй энгийн хүн бол мэдэхгүй шүү дээ. Тэгэл дараа телевизээр гарангууд адилхан өгшөрчөөд чи өөртөө нилээ өгччихжээ гэх нөгөө төг. Яла шач. Заа. Субтитр. Субтитр гэдэг чинь маш чухал шүү дээ. Та нар Монгол хэлний багшийн хичээлийг бас цааж байгаа байхгүй. Бүх тараал өнгөж бичдэг. Аавч бүтгэж байгаа юм байна. Манай телевиз чинь дунд дотроо асдаг. Бөө маргаан болд нь ш. Йовк ах нэг юм хэлнэ. Төрийн сойрхол норуу ах нэг юм хэлнэ зав. Тэгэх гол дээр нь химээ. Нацгаа ах нэг юм. Тэгээ би чи нөгөө нэвтрүүлгийн зөвлөл болохоор би тэднийхтэй дандралч чадахгүй. Хангалттай илүү зүгээр ингээд хөөхөн тойрч суугаад зодоо хичих. Тэгэл би дундаас нэг юм гаргаад байгаа. Тэгээ нэг юм дээр тогтсон байхгүй. Тэрийг би та нарт Facebook хаягаараа ч юм уу явуулчна. Хоо эдний нэрийн утастай гэсэн үсэр бүгдийг тараац юм байна. Өчигдөр их сайн хайштай байсан. Өчигдөр таардаг гэж. Хамгийн гоё үгэн саяных байлаа гэж. Лекцийг ойлголоо гэж. Ба бэнэ. Ятчих жоо. Шүү зургийг авч ингээд явуулчих. Тэгэхээр нёгийг бол зургийг авч. Гэвь миний мэйл хаяг байгаа юм. Гэхдээ хий яач. Гамба инх төргээд англиар болохоор миний фэйсбүүк дээр байгаа. Тэгээ найз өвсөлтэй болчих юм бол тэгээд бүгдөө би нэг журам нэвтрүүлгийн зөвлөлтөөс нэг журам гаргасан. Тавиасыг ингэж хэмдэрлэн ингэж ийм товчлсон үгийг ингэн гамба инх төргөстэй. Одоо жишээ нь бид нар чи ингэдэг шүү дээ тий. Соёлын гавь зүтгэлтэн сэтгүүлч чиж чагддаг. Зарим тий. Зарим нь болохоор сэтгүүлч соёлын гавь хэлшиж байгаа. Яг гэж юм тий. Тэрийг бас нэг цэгцэнд нь оруулах гэдэг юм хийсэн байна. Тэрийг айлаар явуулсан за. Энэ сэтгүүлч гэдэг нь хэдэн яг соёлын гавь зүтгэлтэн гэдэг нэг юм байх бод. Тийм. Үнийх нь байдал тийм тий. Тийм тий. Гавь явагч гэдэг. Ий болохоор ингэж байгаа. Тэр хүн яагаад ийм гавьт авсан юм? Сэтгүүлч сэтгүүлч ингэж гавьт авсан юм аа гэдэг. Уг нь тэрэн зүйл. Ийм учраас сэтгүүл сэтгүүл. А сэтгүүлчээ дандаа томоор хийчихэ. Хөтлөгч гэх юм бол дандаа томоор томоор хийчих. Ийм нэг юм уу гэх юм бол нэг жоохон зэгцэндээ ороод үндэсний телевизэн тгээ яваад байвал орон нутгийн яг тгээ явчихаар нөгөө жоохон хөтчихсэн хараад яг тэр ойлголтоор явчихдаг. Тэгэхээр нэг монгол хэлчихсэн жоохон одоо нөгөө улаан тугн матхаар нэг хилний дөрөв өөрчлөлтөө цэнхэр тугн бас өөрчлөлтөө тийм байна. Хил бол хэлсэн. Хилдэр бас зарим зүйл зарим одоо байгуулгын нэрмэрийг юу яах шаардлага гарсан шүү дээ тийм. Тавчлах. Тийм. Тэрэн дээр таны бодол яг ямар хэдэм бол. Тэрийг аль болох задлах хэрэгтэй. Одоо би ч одоо нэвтрүүлгийн зөвлөлтөөр яг над тэр чинь хэрэгтэй байна. Им уу аги ё иа. За хэвээр тэрэн дээр за наадхаа пауз авчих. За дата тугаад би хэлүүлээ. За Монголын үндэсний ёочтын юу вэ? Ёочтын ч гэж байхгүй гэдэг. Дата тугаад нөгөө.
Тэгээд Атлантын дуудаж авцгаад чи хэлгэн бод нөөдөг чи хэлж байгаа. За тэгвэл наадах чинь долоон бодлын дольжийн имээ ойлгох юм гэж. Дольжийн имээ өгөхө бид хэд тата тугаадад ойлгох юм. Тэрийг өөртөө задлаж байна гэж. Одоо амжшгүй байдаг шүү. Байдаг шүү. Одоо шинжлэх ухааны академи гэдгээ бол хэн болгоо мэд. Анхан айлын ерөнхий газар гэдэг хэн болгоо мэддэг. Тий. Тэрийг бол болж байна. Тэр тэгээд одоо тэр сургуулийн тим сургууль гэдэг болцсон байна шүү дээ тий. Тий, шүтээсийн. Шүтээсийн, мутисийн юуны ангич гэдэг. Шүтээсийн хүн болгоо ойлгоо. Арын задал биш. Арын ойлгохгүй шүү дээ. Технологи юуны ангич юм уу тий. Механик техникийн ангич юм уу мэдэхгүй тий. МТА ийм үгээр ихээр ойлгоо. А шүтээсийн бол хүн ойлгодог. Ингиж ингэж тиймэрхүү шаардлагатай байна. Одоо нэг санхүү хөсөлчлөлийг сэрнэ байгаад манай аа. Орцгоны хотгон аймагт ажилт хийж байгаа. Аа. Орцгоны бүтэцэд хамаа манай бүтэц өгөх юм бол өөр ажилт төрлийн телевизор юмтай гарахгүй гэсэн үг байдаг. Тим хирээтэй. Тэгээд юу ч хийдэггүй надад болгоо дээсэн юм. Тэгэхгүй ингээд л арилжааны телевизтэй юм аасоо. Одоо арнотын телевизэд ер нь бол дооны найруулагч гэж юусэн бай. Тий. А бид нар бол яах вэ тий? Одоо ингээд зурглаач аягээд эвлүүлгээ мантаач гэж. А яг дооны тал дээр үүсэж байгаа асуудалтай. Тий. Тий. Тэгээ нөгөө та нараас хэлсэн юм чинь нөгөө дооны вараагтай гэж буцаа шаардлагатай. Тэр айгуйцуу. Манайх одоо дууны 21-ийн найруулагч. Тэдгээр нь хаанч үүдээ. 21-ийн чинь за энэ декреттэй, өвчтэй, чөлөөтэй 3 сараар солонгос гэдэг хитэн алга болчихжээ. Тэгвэл цаана нэг 7-8 хүн юм. Тэгвэл хөдөө орон нутгад одоо та нар дээр МНБ-гээс очиход дууны найруулагчтай явуулахад цөөхөн байгаа ч. Ийгцэн цөөхөн байгаа ч. Яахгүй шүү. Айл болох байх. Тэгэхээр манай дээр ч гэсэн байдаг байх. Тэгэхээр энэ бол одоо яг үүндээ бидний өөрсдийн бор зүрхний асуудал. Би чинь баг өөрөө канонд гарах гэж, зурганд гарах гэж, нэвтрүүлгэнд гарах гэж амьяраа ярьдаг байхгүй. За, за. Чи яах шүү. Хоёр өнгөр хийж байгаарай. Гурван өнгөр. Гурван өнгөр, гурван өнгөр яах ёстой шүү. Тэрнээс одоо энийг хэвээр улс орны хэмжээл шийдэх аюулч. Өөрөөсөө телевиз гэж шүү. Үндэсний телевиз. Харин харагдаж шээж. 600-ийн студиэс бол за нэг хайхтар шууд байхгүй бол өгчлөлтөө гэж. Тийм ээ. Тэгэхээр орон нутгаас ирж байгаа нэвтрүүлэгчдээр би ч гэсэн хэлдэг. Гэхдээ наад болч байгаа нь шүү дээ. Энд төршүүмээр аваад ирсэн гэх юм те. Яаж яг микингээ барих юм бэ? Яаж юм бүү байх юм бэ те? Яаж ингэрийн микрофон байх юм бэ? Ингээд аваад ирж байгаа нь юм шүү дээ. Юу ярьж байгаа юм бэ? Орон нутгийн доорнд орон аймагаас бэлтгүүгээд титр нь байна болоо болоо явуул гэдэг байна. Тэрэн дээр би ч та нарын тал. Гэтэ яг нэг яг үндсэн бас нэг ойлголт ойлголт сургалт энэ төр авч байгаа. Манайх болохоор одоо 18
мега байт гэдэг шүү дээ тийм. Тэрүүгээр авангууд далет гэж нөгөө нэг системдээ яг програмд хасаараа нэ тийм. Өдөртлөгөн дээр одоо би ч телевизээр үзэх гэж нэг сүмэн дээр 50 гутаа дууг нь байш цааш нь болдог шүү. Тэр шиг биш. Яг тогтсон л дахгүй. 18 гэдэг юм билээ. 18 18 тий. Стандартын 18. Тэр нөгөө монтажны чинь компьютер дээр гараад ирж байгаа зүйл тий. Тэрийг л 18 бүрэл бүрэл зогцоо үл. Тий. Айл чи юу? Ремикс дээр бол 18 тасхран нэг ажил хар тий. Энд дээр л цэгээ тавихаар намдаад байна. Юу та нар өөрсдөө зунхаа аваа яваад байна уу? Оператортой явж байна. Алаглаа л. Янз ирж шүү. Сайн. Тэгээд яг одоо аймаг дотор бол яг зоглаач таа. Яг хөдөө явах юм байна. Дагнаа гүн дагнаа. Дагнаас чинь машинд багчлахгүй л юм шалтак шалтак гэх олон хүн авч явахгүй нэг л хүн явна гэсэн. Бүх юм атер хүн өөрөө зурга аваад тэгтэй хэрэгсэл яриага аваад тэгэл. Гэхдээ бүгдээрээ балансаа авдаг болсон юм зүйтэй. Авах болсон болсон. Гол нь балансаа авахгүй бол дотор гадаа идэмж гэрэл зөрөөд гэрэл зөрж болохгүй. Одоо бид нар ч бас сүүлийн үед маягтлаад бол ингээд байгаа шүү дээ. Шууд юм шиг чинь одоо манай гэрэлтэй цонхоор те кадра хоёр хуваачиж байгаа шүү дээ. Тийм бол энд студиэс нөгөө төлөө яриад тэнд болохоор нөгөө тэгэхээр нөгөө хамтдаа манай гэрэлтэй цонх эхний ээлж эхний хэд дугаар нь болохоор хоёулаа ийшээ араа шаацсан. Дүнгууд нөгөө хоёулаа ар араасаа харж хэрцээд байгаа юм шиг болчихж байгаа. Хооцоо. Тэгэхээр би энд хэнийг авчээд ийшээ харууллаа нөгөө хүний ийшээ харууллаа. Дүнгууд нөгөө кадра хуваалаач гэсэн яг өөдөө. Тэр бүрийг бол бодож зурга авч явахгүй манайх үртэл тгийж авах гэж байсан. За өөр. Юу ээж түсгэ явчихлээ шүү дээ тий. Миний ээж ихэд цаа амрам ээжийн зургийн бандраа нэг бол цаашаа явтлаа үний асалтад дүрс явчихлээ. 10 секунд 15 секунд чиний текст ямар байна хөгжим чинь ямар байна сонсож байгаа заа бас. Мигшри асуудал энэ тий. Одоо чи ингээл мэдгүй одоо ингээл шинэ урсгал чинь юм ингээл тас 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 гэсэн монтаж хийгээд байдагтэй тэр аюу хэцүү гэдэг ба. Хүний нөгөө нэг нүдний памит гэж байна шүү дээ. Ой тогтолт тий. Тэр чинь хитүү байдаг үлээ тий. За яг хөө нөө цогцсон юм дээр бас болно тий. Ингээд ритмтэй тий. Түг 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 гэсэн ритмтэй юм дээр болж байгаа. А тийхгүй. Одоо баргал сайнх шиг юм уингийн хэлтэй юм дээр л тав гэж ярьж байна. Тэр бол яг та бүхний мэдрэмж юм л асуудал. Энэс яг хэдэн секунд гэж хизээж байна. Сайхан энэ хавар сайхан болж гэнэ үү? Мал төлөөд гэхэд чинь сайхан панорам тэгээд сайхан 80-аас батяас дээр ч юм уу те. Тэгээд сайхан Монгол аяг явж байгаа. А өнөөдөр манай хулиастай төвд инглээ гэхэд бол тав гэсэн мандаж ирээдүйдээ өгчөндөө байх жишээ тийм. Нэвтрүүлгийн за кадрууд нэх урт хайр нэх богино ч юм уу байгаад байдаг шүү дээ. Тухайн нэвтрүүлгээс одоо би хамгийн сүүлд зогсошгүй гэж
анхны нэг төрлийг шинээр хийж гаргасан. Одоо тэгээд цаашдаа цуврал болж явах одоо зогсшгүйгээр сугрын болт эрдэнэ хоёр дахь дугаард нь орж явах шиг байлаа. Би зүгээр эхнийх нь ийм их хүн нэвтрүүлэг байна гэдгийг гаргаж ирсэн баггүй. Анхны маар тэрэн дээр бол зогсшгүй гэдэг бүгнээс нэрээсээ ахгуулаад арай иргэнтэй байгаад а гítэл манай хүн аюу юм уингтай ярддаг, аюу байхгүй ярддаг. Би ч одоо юм штэ. Тэгэл ингээд ингээд. Гítэл би тэр ингээд хадас хадна гэдэг шиг тас гээл бондор нь сток орж болохгүй шээ. Тэгэхээр тэрэн дээр өөрсдийн мэдрэмжлэл хэрэгтэй л дээ. Тухайн юмнасаа бол галт тэрэгний тухай те өнөөдөр хөдлөх гэж байгаа галт тэрэгний тухай бол ирээдүйдээ жингийн цувааны тухай бол яахсан байх вэ? Ухтын дуутай. Ойнгээ хэлдээр явах нь шүү дээ. Эдгээр хэдрүүлэгтэй ч бас. Одоо та нар хэдийн ингээд сонголтлон гарч байгаа ч гэсэн орнотлох ч байсан. Болж өгвөл хоёр хэлтэй гарч. Хоёр хэлтэн хэлгэн өсгөл араас контур хэлсэн шүү дээ. Контур дүүлээс. Тэгээл талаанаа тавьчихд ямар гоё зэрэг. Нөгөө хүний хатлын талаан салаа салаа. Ус ус араасаа контуртай тий. Эхний ээлж нэг хоёр гэрэл өгчөө тайм уу. А шуурхай үйд бол юм гэрэл тий. А нэг чохон тайван засаг даргаас ч юм уу одоо үйл дүрийн даргаас ч юм уу одоо юу вэ гэдэг тиймэрхүү үйд бол гэрэл тавиад подси дээр нөө ялгар цаас. Зуун бол тэрэн шиг гоё юм байхгүй шүү дээ. Нарны эсрэг зогсоочоод өөдөөс нь подсиэр тавьчихад нар нь өөрөө контур болоод энэ хоёрыг бас анхаарч яриа тий. Аль болох авч гарч ивэл сургуулцлах чинь аюултай болох гоё. Өөр чингүүдээ гэдэг. Бас ингээд нэвтрүүлэг хөдөө орнод гэсэн бас олон нь бас хацуугаас нэвтрүүлэг хийдэг мэдээ хэлгээр болсон шүү дээ. Одоо бол одоо мэдээ нэвтрүүлэг явлаасан юмсна бол 2-3 камера ажиллах боломжтой тийм болсон байна. Аа тийм. Тэгтээ одоо яг нөгөө камерын тавилтад өстэй. Нөгөө камерын тавилтад оффисыг өөрөөс ирээдний гэдэг байл өнцгнөөс найз хол энээр бас яах гэж байна. Тэр чинь л одоо шалтгаан. Тэгтээ энэ бас бас нэг үе байдс тийм. Бүгдтэй юм. Өнцгийн асуудал байдаг шүү дээ. Зураг алхаа юм шиг. Тэр ер нь таны үзүүрээс ямар боломжтой өнцгнөөс харуулж байгаа юм бэ? Одоо жишээ бол маш их ярилцлагын багц чимжтэй. Олон хүний оффис дээр сэргээх юм гэдэг хаад таны үзүүрээ сонирхоод өгөө. Би бол нөө хойдод яг газраар чагаар юу болчихсон юм. За эндээс оффисоо эндээс тавьчих. А чи сэргээхний явж чи хөрөнгө явж чи гэдэг юм лээ. Яг тийм тавина гэсэн. Баяр баггүй. Одоо бид нар бидний одоо энэ хоёр тавина байлаа гэх юм бол би ингэж байна. Тэндээс ингэж авшиж тавина тийм. Ингээд бүгдийг нь оруулаад надаар дуусгаад тэрүүгээр дуусгаад. Тийм болоод энэ камер нөгөө камер аль болох хөл дээр хөл гар дээрээс хөөдөрт. Хин ярьж байна. Төрөө ярьлаа гэхэд төрөөлөө чи ярьлаа гэж чамлаа. Хөдөлгөөнд а нөгөө тэр хөдөлгөөний үед овшигоо өгч мандашаа болохоор а нөгөө тийшээ эргэж явах би овшигоо мандашаа өгч ш. Тэгэл нөгөө яг зогсгоод нөгөө өгч. А тэгэхээр зүгээр нэг стандарт авах зүгээр тухайн үеийн өөрөө овцондоо тохиолдоод явсан сойж гэсэн. Бид зөв стандарт байж магадгүй гэдэг. Канон найруулагч шүү. Сонирхсан зүйл. Канон найруулагчийн үед болохоор зохиолоо уншдаг байх. За энд би өөртөө байгалийн аймаг боёо анарам шаах юм байна. Аа. Юу болоо сүрэшний хил орж ирхийм байх. А энэ үгийг яг хөрөнгөний төлөвгүй бол нэг бол энийг сонсдгийг
тахны нүд байх юм байна. Аа тийм тийм. Раскатрох гэж. Аа. Юу нэг юу шиг. Арны альбаник одоо улсын арга шалгаруулах тэмцээн уралдаан байхад тухайн одоо орны телевизүүд маань хамтраач гэх юм уу нэг телевизэн ч юм уу шууд дамжуулах болно шүү дээ. Орноос ч юм уу тийм спорт явагдаж байгаа юм. Тэрэн дээр нэг голчлон одоо орны телевизтэй гардаг алдааныг нь ямар асуудал юм бэ? Юу нэр асуудал. Тэрэн дээр нэг камерын байрлал хамаарал байрлал сая асуудал байхгүй юм байна. Дамжуулж байгаа найруулагч ил асуудал. Тэр хүн чинь ихээ тэмцээний үзэх хэрэгтэй. Сакс байна уу, волейбол байна уу гэж. Волейбол гэхэд чи ихээ овши байна л да тий. За яг гадаач хөвч юм. Тэгвэл сэрэдний яг гадаач хөвч ихээ овши болдог. Хаа нүрдж. Тэгвэл сэрэдний ч юм уу, крупний ч юм уу тий. Яг тосч байгаа юм. Ингээд ингээд тэгэхээр тэр чи ингэж байна. За чи бол овш зүгээр ажиллаж. А чи болохоор яг хадаа чи хүн чи тэр тамирчиныг авах дараа чи тэрийг авах ингээд ингээд зааж.